Эрхэм хүндэт ард иргэдээ, төрөөс хүнс хөдөө аж ахуйн салбарыг дэмжиж хүнсний ногооны импортын гайлын албан татварыг 30% хүргэж нэмэгдүүлсэн. Импортын ногооны үрийн үнийг 80% хөнгөлсөн. Голлох 10 нэрийн хүнсний ногоонд мөнгөн урамшуул олгох зэрэг шийдвэр гаргаж хэрэгжлийг зохион байгуулсны үр дүнд энэ жилийн ургацын балансаар хүнсний ногооны хэрэгцээний 70%-ийг дотоодын ургацаас хангах боломж бүрдэхээр байна. Тиймээс Монгол Улсын ерөнхийлөгчийн уриалсан хүнсний хувьсгалыг бүтээчээр хэрэгжүүлж дотоодоо тарьж ургуулж үйлдвэрлэж чаддаг байсан бүхнээ хийх зорилтыг дэвшүүлж ойрын 2 жилд хүнсний ногооны хэрэгцээг 100% дотоодын ургацаас хангах боломжийг бүрдүүлэхээр ажиллаж байна. Худалдаа эдийн засаг, байгаль загварын хүндрэл бэрхшээлийг даван туулж хүн ардаа чанартай эрүүл хүнсээр тогтвортой хангах үйлсэд хүчин зүтгэж яваа хүнс үйлдвэрлэгчид, тариаланчид, ногоочид, жимсчдийн маань шинэ ургацын бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа намрын ногоон өдрүүд арга хэмжээнд хүрэлцэн ирэхийг урьж байна. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам. Эх орны хөрсөнд ургасан Монгол ургацын дээж, хүнс үйлдвэрлэгчдийн бүтээгдэхүүн, орон нутгийн зан заншил онцлогийг харуулсан брэнд бүтээгдэхүүн, газар тариалангийн зориулттай тоног төхөөрөмжийн үзэсгэлэн, үндэсний үйлдвэрлэгчдийн ур ухаан шингэсэн бүтээлүүдийг үйлдвэрлэгчээс хэрэглэгчид шууд хүргэх зорилготой намрын ногоон өдрүүд үндэсний үйлдвэрлэгч 2022 нэгдсэн арга хэмжээг 9-р сарын 18-наас 25-ны өдрүүдэд төв цэнгэл дэх хүрээлэнд зохион байгуулах гэж байна. Тариаланч ногоочдынхоо ургацын баярт тухлан саатаж, шинэхэн хүнсээр тороо дүүргэн, хүнс, хөнгөн, жижиг дунд үйлдвэрийн бүтээгдэхүүний дээжээс худалдан авч үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээе.